За өнөөдрийн ярих бүсгүй Эма гэдэг бүхүүд ерөнхийдөө бүх юм төгсөрсөн баян чинэлэг үзэсгэлэнтэй ухаантай ерөнтэй байхгүй юм хүүхний тухай түүх байгаа. За энэ хүүхний мөнгө төгрөг бол ер нь өөртөө нэхээсээ илүү төрсэн эцгийнхээ нөмөрнөөлөх буян заяаг эдэлж байгаа ийм хүүхэн. Эцэг нь бол үнэхээр дийлдэхгүй баян хүн байдаг. Ер нь тэгээд айлын ганц охин аавын хайртай охин учраас энэ охин багасаа эрх танхил өсөөд ерөөсөө хүнд үг хэлнэхээс хүнээс үг аавна гэж байхгүй ийм охин. За тэгээ энэ охиноо хүмүүжүүлэх гээд нэгэн удаа түүний аав нэгэн арга зал зохиосон байдаг юм а. Ер нь энэ Эма гэдэг хүүхэн бол боддгийн хилдэгч юмөр хүмүүст энэ аавын хөрөнгө бол явж миний л хөрөнгө штэ гэдэг үгийг нилуухан шууд хэлдэг ийм хүүхэн байгаа. Ингээд нэгэн нартай өдөр Эма бүсгүй Карибын тэнгисийн ирэг дээр хэдэн найзуудтайгаа аваад 2-7 хоног амарчаад ирье гээд аян замынхаа амийг бэлдээд сууж идэг. За ингээ уйдахаараа энэ нөхөр чи яадаг вэ гэхээр аавгаа дагуулаад дэлгүр хоршоор ганц юм аавын энтер гэж ярьдаг. Тэгэд яг хэрэгтэй юм авах гээд байгаа мөхөр үгүй зүгээр л уйдахаараа цаг нөхцөөх гэж бас аавтайгаа дэлгүр хэсгийх дуртай охин байсан. Аав нь бол хэлсэн л дээ араас ч очоо худалдааны төв дээр очоод тэрүүгээр цаг нөхцөөгөө байж аав нь араас нутахгүй очин за юу гэдэг үг хэлсэн. За Эма бүсгүй за гэж хэлээд худалдааны төвөөр янз янзын үзэж явж байгаад хотод нь өссөн учраас нэгэн бургер чипс тэгээ фрит энтриг аваад худалдааны төвийн голд байдаг цэцэрлэг хүрээлэнд хоол идэнгээ бас найзуудтайгаа мессежээр янз янзын бичлэжсэн байдаг. Ингээд Эма бүсгүй жоохон авсан хоол хүндээ эдэж удусчаад амаа арчаад уруулын будгаас сэргээгээд тэгээд үргэлжлүүлээд дэлгүүр хошоо орохоор хөдлөөд явдаг. Гэтэл араас нэг хүн уучлаарай бүсгүй гэдэг үг хэлдэг. За Эма бүсгүй намайг хэн дууддаг үлээгээд эргээд тартал яхаарахгүй тухайн худалдааны төвийн үйлчлэгч нэг өвгөн түүний үлдээсэн хогийг заагаад үгээ хэлдэг. Уучлаарай би таны үгийг ойлгосонгүй гэж Эмаг үгээ давтал тухайн худалдааны төвд хог ачдаг цэвэрлдэг жижүүр маягийн үгэн хэлж байгаа. Та хогоо үлдээгээд явцсан байна. Та хогоо аваад тэр харагдаж байгаа хогийн саврыг хийчихдэх үү гэдэг үг хэлдэг. Тэнгүүд чи яах вэ? Насаараа хүнд үг хэлжсэн болохоос хүнд үгээр хэлүүлж яваагүй охин чинь гинт гидэн годн хөдлөөд та надтай яриад байна уу гэдэг үг хэлдэг. Тэнгүүд нөгөө ядарсан ирвэл яах вэ? Тийм ээ хатагтай би тантай яриад байна. Энэ цэцэрлэгт хүрээлэн бол аятай тухтай байхын үүднээс ер нь авчирсан хоогоо буцаагаад аваа явуучвал хиндээ бас хүндэрлэгөө амар байд юм а гэдэг үг хэлдэг. Эма бүсгүй их гайхсан л да. Тэгээ эгдүүн хурж исэн учраас над чинь хүн ер нь цэвэрлэгээ хийдэг юм аа. Миний өмнөөс өөр хүмүүс цэвэрлэгээ хийдэг. Өөрөөр хэлбэл тань шиг юм дуу зэндааны ангийн нөхдүүд энэ барилга байгууламжийн хог шороо янзаар байж явах ёстой байдаг юм аа. Энэ бол таны ажил юм аа. Та ажлаа мэддэг байх хэрэгтэй гэдэг үг хэлдэг. Тэгтэл нөгөө нэг шазруу юу гэх юм үйлчлэгч хөгшин настан ганцуух газар гэхгүйгээр миний ажил бол энэ худалдааны төвөө цэвэрт сайхан байлгахаас гадна ийм соёлгүй бүдүүлэх хүмүүсэд хууль ёсны шаардлага тавих байдаг юм аа. Та энэ хогоо авчихаа гэдэг үг ахад хэлдэг байгаа. Тэнгүүд Эма өсгөөгээ эгдүү бүр тултал хүрээд чи юу гээд байгаа юм бэ чи бол ер нь явж миний аавд ажилдаг. Миний аавд ажиллаж байна гэдэг чинь чи надад л ажиллаж байна гэсэн үг. Чи зүгээр л надад цэвэрлэгсэн бол цэвэрлээд яв гэвэл яваад гутлүнсгөл үнсэл байж яхин чамд хэрэгтэй. За юу гэдэг үг хэлдэг. Энэ хоёрыг иймэрхүү юмараа зогсчитл гинт ард нь Эма гэдэг үг хэлдэг. За эргээд харсан чи аав нь зогсчидэг байгаа. Тэгээ охин ч яг ааваас нөмөр нөөлөг хамгаалт авах гээд аав руугаа харсан чинь аав нь чи яаж хүнтэй харьцаад байгаа юм бэ гэдэг үг хэлдэг. Охин гайхдаг. Нэг мөн үйлчлэгчийн хажууд охиноо загнаж байгаа аавгаа хараад уурлах шиг гомдох шиг сонирн байдалд орсон. Наан хүн чинь миний төлөө энэ худалдааны төвд бараг 20 гаруй жил ажиллаж байгаа. Тогтоод томоотой олон жил асуудал байхгүй энэ ажлыг сайхан нуглаа явж байгаа хүн чи яагаад наа хүнтэйгээ ингэж муу харьцаад байгаа юм бэ гэдэг үгийг аав нь нэлээд ууртаа ширүүн хэлдэг байгаа. Охин бол аавыгаа жинхнээс уурлж байгааг л мэдэрсэн л дээ. Мэдэнгүүтээ ааваа уучлаарай тийм үү би мэдээгүй штэ гэдэг үгийг хэлж байгаа цаанаа бас нэг хонзонтой зургатай бас тийм хэлж байгааг аав нь бол мэдэрсэн. Ер нь нэг жижиг сажиг янз янзын асуудал гарахаар хэлээ өнжүүлээд ааваагаад найлан хатаад ерөнхийдөө олон асуудлын ард бол гарч ирсэн байдаг. Яг энэ аргаар аавыгаас боноолдох гэж үзэж байна.
Олон ярилгүй над хүнээс маш хурдан миний нүдэн дээр уучлалт гуйгаатхаа гэдэг шаардлагыг бол аав нь хэлж байгаа. За хэлхээс гадна аав нь юу гэж утсан бэ гэхээр ерөнхийдөө энэ миний охин цаашдаа иймэрхүү одоо тийм дорой хүмүүстэй нэлээд дээрэнгүй ширүүн харцах эвгүй төрлийн хүн болж магадгүй байна. Үүнийг одоо баг дээр нь дарья гэдэг тийм бодол байсан. За энийг харин яаж хийх вэ гэдэг дээр бол толгоо гашлагаж эхэлсэн. Тэгээд аав нэгэн санаа олж байгаа. Тэгээ охин ч бол яг нөгөө хүнээс уучлал гуйхгүй аав руугаа нэг ирхэлсэн, тунсан бас нөгөө хүн лөө зүүцсэн нүдээр хараа байж байхад нь одоо Эмагийн аав нь за миний охиныг уучлаарай та ямар ч байсан их ядарсаар гэж өнөөдрийн ажлаа ингэж орхиод одоо сайхан амрах хэрэгтэй байна гэдгийг хэлдэг. Тэнгүүд нөгөө уучлалч нь тийм ээ бас миний эхнэр намайг бас их амрах ёстой гэж хэлээд байдаг. Тантай санал нэг байна гэдгийг хэлдэг. Тэнгүүд би танд ямар ч байсан 2-7 хоногийн сайхан амралт өгье. Гэр орондоо амрах биш эхнэрээ дагуулад энэ багаамын арлууд руу явчаад ир. Энэ үгийг сонсоод нөгөө одоо үйлчлэгч худалдааны төвийн цэвэрлэгч өвгөн болоод гайхаж байгаа юм л да. Багаамын арал энтер гэдэг кинон дээрээс харж исэн болохоос их нэртэйгээ ийшээ амралтаар явна гэж бол энэ хүний цалингаа хураагаад ч одоо явж чадахгүй мөрөөдөл гэсэн үг. Тэгээд дарга нь яг юм том үг хэлсэн болохоор үнэндээ итгээд баярлаа Би танд их баярлж байна. Таны өгөөмөр сэтгэл талархаж байна. Тэгээд би ингээд 2-7 хоног явчихаар миний найз л одоо цалгартч гад намайг хэн орлох вүлээ гэдэг дээр би бас айж байна гэдгийг хэлдэг. Тэнгүүд дарга бол хэлж байгаа. За та тэрэн санаа зовдох юм байхгүй. Таны оронд ажиллах хүнийг олчихсан байгаа гэж үг хэлдэг. Тэнгүүд нөгөөх нь гайхаад тийм үү гэсэн чинь таны оронд миний охин таны дучруулсан одоо хохирол одоо бүх юм одоо төлөхийн тулд одоо энэ сайн дураараа таны оронд энэ ажлыг 2-7 хоногийн турш хийнэ гэдгийг хэлэхэд охин нь хажуугаас нь сонсоод юу яриад байгаа юм бэ аава би одоо Карибын ирэг рүү найзуудтайгаа явах чинь шүү дээ. Та одоо юу яриад байгаа болооч та гэдгийг хэлдэг. За ямар ч байсан тэгээ энэ яриа энэгээр дууслаа шүү. Чи ямар ч байсан ажил төрлийг хүлээгээд 2-7 хоногийн турш хүнд учруулсан хохирлоо өөрийнхөө хөдөлмөрөөр явуулахыг цэвэрлээ гэдгийг хэлэхэд охин одоо би яах хог шүрдэх үү? Би жорлон угаах уу? Би одоо хар бор ажил хийж хуруугаараа халтартуулж явах уу? Та ч одоо юу яриад байгаа юм бэ гэж аав руугаа агсардаг. Тэнгүүт нь харин тийм яг чиний яриад байгаа юмыг чи хийх болно. Үгүй бол би чамд карманы мөнгө болон одоо янз янзын бэлгэсэл тэр тусмаа одоо хамгийн сүүлд авсан хамгийн сүүлийн гой машиныг чи хураач авнаа. Чи энийг одоо ойлгож гинүү гэдгийг хэлдэг. Юу яриад байгаа юм бэ аава? Наа чи миний машин штэ гэдгийг хэлэхэд бол аав нь уурлаад хэлж байгаа. Ер нь чиний юм гэж байхгүй. Энэ машиныг би өөрийнхөө мөнгөөр худалдаж авсан. Энэ машины даатгал одоо ороогаараа юу байдгийг бүх даатгал лизинг бүх юм би төлж байгаа. Ер нь чиний гэсэн бүх юмны ард би төлж байгаа. Энэ мөнгийг би яаж олж байгааг чи мэддэггүй. Адаглаад чи энэ ажлыг хийгээд мөнгө төгрөг юмыг ер нь яаж олдог, бүтээдэг, хөдөлмөрлөдөг гэдгийг ч одоо биеэрээ үзэх цаг болсон байна охин минь гэдэг хэлдэг. Охин бол янз янзаар үзсэн, учирдаж үзсэн, уйлан хайтаж үзсэн, айлан хайтаж үзсэн. Аавынхаа энэ нэг төлөв байгаа царайг хараад ерөнхийдөө бүх юм оройтсон, өөрөө бас арай дэндүүлсэн гэдгийг ямар ч байсан сүулт нь бол ойлгож байгаа. За ингээд яг одоо ажил төрлөө хүлээгээд тэгээд та ч гэсэн эхнэр хүүхдээ дагуулад хурдан одоо багаамын арал руугаа чамдаана боож углаад эртхэн явсан дээр сайхан аялаараа эргээд 14 хоногийн дараа уулзъя гэдгийг хэлдэг. За аавын үг бол хууль учраас тэгээд Эма гэдэг охин яг тэр өдрөөс эхлэж тухайн худалдааны төв дотор ажлын дүрм томцомсаад энэ тэнд унсан хог шороо бүх зүйлүүдийг одоо дуудлагын дагуу эсвэл өөрөө тойрж явж байхдаа тэр бүх зүйлийг цэвэрлж явж ирсэн. Ингэж явж байхдаа үзэсгэлэнтэй царайтай гой ганган хумс хуруу одоо гой хувц энэ юу ч байхгүй зүгээр л эгэлж ирийн нэг Эма гэдэг охины дүрд бол орж ирсэн. За тэгээд урд нь ерөнхийдөө юм цэвэрлэгээ жижиг сажиг нарийн ширийн мэддгүү байсан одоо тэгээ бас таньж мэддэггүй амтан таарчихгүй гэж ихэндээ нилээн ичингүүрч нилээн одоо бүдүүн хадун ажил төрлөө бол хийж исэн байдаг. Тэгээд ямар ч байсан одоо энэ 14 хоногийн турш өглөө болгон одоо өдөржин энэ худалдааны төвийн бүх ариун цэвэр жорлон одоо хог новш
юу гэдгийг дэлгүр дотор асгарсан барьсан одоо эвдэж авцсан бүх зүйлийг энэ одоо энэ Эма гэдэг охин хийхээсээр аргагүй болж 7 хоног өнгөрч байгаа. За ингээд 7 хоногийн дараагаас ерөнхийдөө ажилдаа дадлагшиж зуршиж одоо ерөнхийдөө нэлээд өөрийгөө ядраахгүйгээр энэ ажлыг бол нугалдаг болсон. Гэх мэтээр 14 онцж байгаа. За 14 хоногийн дараа түүнд доромжлуулсан одоо тухайн худалдааны төвийн үйлчлэгч те хүн одоо эхнэрээ дагуулад буцаж ажилдаа орж ирсэн. Тэгээ ажилдаа орж ирээд хамгийн түрүүнд өөрхөн цэвэрлдэг байсан талбаануудыг нэгнгөө явж үзэж ерөнхийдөө одоо те аялал гэдэг чинь бас их сонирн байсан гэдэг энэ хүнд өөрөө хэлэхдээ бол аялалд очиод байж байхдаа бүтэн өдөржин ер нь 14 хоногийн турш одоо яаж байгаа бол ажил төрлийн минь нөгөө баяа айлын ирэх охинстой буулгаж тавьж байгаад одоо юу болж байгаа бол яаж байгаа бол гэж ерөнхийдөө асрыг санаа зовж байсан. Тэг хурдан буцаад аяллаас ирэх юмсан гэж одоо бас бодож ирсэн гэж өөрөө дараа нь хэлдэг. Мөн хог цэвэрлээд явж байхад яг Эма гэдэг охин янз янзын бас тийм жижиг сажиг тохиолдол таалж ирсэн гэж байгаа. Одоо юу гэдэг нь хог цэвэрлдэг одоо нэг иймэрхүү зэндааны охинтой хүмүүс бас их муухай харьцдаг юм байна. Хүүхдүүд бас хог могоо шидэж одоо урд нь унгаад юм байна. Янз янзаар бас өдөж хорхоод юм байна таньж мэдэхгүй хүмүүс ирж одоо санаатай санамсаргүй биеинд нь хүрэх гэх мэтийн ерөнхийдөө амьдралын одоо үнцийн өнгө бодгийг бол яхахгүй хангалттай худалдааны төвд одоо өөр ажиллаж байхдаа бол мэдэрсэн байгаа. Тэгээ энэ мэдэрсэн мэдрэмж одоо энэ бүх зүйлийг бол маш сайн ойлгоод 14 хоногийн дараа ирсэн тэр хүнд ажиллаа буцаж одоо бүрэн бүтэндүүлэх сав одоо юу байдیں۔ Шаалны хувин алчуур бүх зүйлийг хүлээлгэж өгөхдөө чин сэтгэлээсээ нүдрүү нь харж байгаа дуучлаарай. Би тантай аюу муу харьцажсэн байсан. Энийг би одоо өөрийнхөө 14 хоногийн хөдөлмөрөөр цайруулахаас гадна амьдралд бас аюу хэрэг болох энгийн даруй байх үнэн байх гэдэг энэ зүйлийг бол одоо сурлаа. Тэгээд үүнээс хойш түүнээс цааш би хүнд тусалж чадвал туслаж чадахгүй бол гай болохгүй мөрөөрөө амьдрья гэдэг юм сайхан зарчмыг эндээс олж авлаа. Танд их баярлсан шүү гэдэг үг хэлдэг. Мэдээж аав нь бол баярлсан л да. Охин нь одоо 14 хоногийн өмнө байсан тэр охинд амьдралын утга учирыг хэрхэн ойлгуулъя да гэж бодож явж байх үед яхааргүй яг нэг юм одоо мөч таараа тэн дээр нь зөв тоглолт хийгээд охиндоо магадгүй 14 багш 14 жилийн турш сургаач олохгүй тэр эрдэм мэдлэг одоо хүндлэх гэдэг зүйлийг бол зааж өгсөнд бол аав нас их баярлж исэн. Аавд нь бүх юм байгаа, охинд нь бүх юм байгаа. Гэхдээ ганцхан л энэ нэг амьдралын үнэн учир гэдэг юм ил яаж хэрхэн олох вэ гэдэг дээр бол аав нь олон жилийн турш санаа зовж исэн. Тэгэхээр энэ түүх бидэнд юу гэж харуулдаг вэ гэхээр ер нь хүндлэгдэхийг хүсээд байгаа хүн өөрөө бусдын хүндлэлийг одоо олохын тулд шаргуу хөдөлмөрлөж бүх зүйлд одоо эерэг байх хэрэгтэй гэдгийг хэлж байгаа. Тэрнээс биш одоо юу гэдгийг хэдэн насаараа эсвэл одоо юу гэдгийг илүүдэд албан тушаалтай чи намайг хүндэлж надаас доош өнтер гэсэн юм яриад хүнийг хүчээр хүндэл гэдэг зүйлийг нэхэд сууж гэдэг бол өөрөө хамгийн ядуу хүний ядуу потенциалгүй хүний одоо шин тэмдэг юм байна гэдгийг түүх харуулж байгаа. Тэгэхээр зарим тохиолдолд баян айлын хүмүүс өөрсдийнхөө хүүхдүүдэд тодорхой хэл хязгаарыг хатуугаар ч гэсэн тогтоож тэр хүүхдүүдээ бас ямар нэгэн байдлаар сургаж явахгүй болвол ерөнхийдөө хязгаарыг дандаа давдсан байна гэдэг энэ түүх бол харуулж байгаа. Одоо Монголд ирж байгаа гадаадын олон янз янзын хүмүүсийг одоо хараад байхад одоо хүүгээ охиноо дагуулад явж байгаа хүмүүс бас л иймэрхүү проблемтэй хүмүүс байгаа. Надтай нэг тарж ирсэн хүн бол хэлж ирсэн. Хүүн одоо 15 нас хүрж гин хүүтэйгээ ойлголцох цаг хугацаа боломж олцоонд харахгүй байгаа учраас бас нэг иймэрхүү хөгжиж байгаа. Тэгээ бас нэг иймэрхүү амьдралтай улсыг заавал сонгож хүүтэйгээ юм нэг сарын аялал хийж Монгол улс даяар одоо ямар ч тийм гайд аялын компани тэр гэхгүйгээр бор зүрхээрээ хоёулаа ингээд бэрхшээлийг туурж яваад
хүмүүс яаж амьдарч гин, ер нь цаашдаа яах юм, чи ямар орчинд амьдарч гин, энэ бүх зүйлийг харьцуулах тийм боломжийн нөгөөд одоо буцаж байгаа тийм хүнтэй бас би таарч ирсэн. Тэгээ таарад хэлж ирсэн. Тэг үрдүн гарсан уу, таны хүү юу яасан бэ гэхэд бол хэлж илээсэн. Шал өөр үрдүн гарсан, хүүхдтэйгээ илүү ойлголцож чадлаа гэж. Тэгэхээр зовлон заримдаа бидний ойлгож чадахгүй байгаа зүйлийг ойлгуулдаг бас ид шидтэй гэдгийг энэ түүх бол харуулж байна. Тэгээд ямар ч байсан тэгээд энэ түүхийг сонсож байгаа хүмүүс хүүхдүүдэд нэг хэрхэн хүмүүжүүлэх яах вэ хүү гэдэг дээр бас толгойг ашиглаж байвал энэ түүхээс бас айгүй гоё те. Гоё санаа авч хөнгөн мөртлөө үрдүнтэй аргуудыг хэрэглэх байхаа. За ингээ гоё түүхүүд маань цаашдаа нэг иймэрхүү болсон бодит түүхэн явдлыг тий ар үргөө оруулаад явах учраас та бүхэн одоо дардаг барьдаг юм тултлан дараад үнхээрийн сэтгэлчин хүрсэн бол тэ 1000 тахгүй 2000 тахгүй цаг кофений мөнгийг миний хаан банкны данс руу шилжүүлж бас болно шүү дээ. Ямар ч хэлсэн орж гараад та бүхэн ойрхон байж байгаа дараагийн гоё гоё түүхүүд араасаа цувраад угсраад орж ирнэ.